Сайн байцгаана уу? Өнөөдөр яншиг 3 аргаар хөлдөөж үзүүлье. За, эхний алхам цэвэрлэгээ. Ингэхдээ яншууныхаа үндсийг тайрч авна. Үүний дараа яншуугаа усандаа ингэж цэвэрлэнэ. За, энэ тохиолдолд 1 литр усанд 1 халбаг давс гэж тооцоод хийгээрэй. Усанд 15 минут хийсний дараа яншуугаа шүүж авна. Яншуу нь витамин С, мөн антиоксидантаар баялаг, тогтмол хэрэглэснээр хавдраас урьдчилан сэргийлэх боломжтой. Ногоогоо цэвэр усанд дахиад 5 минут хийгээрэй. Ингэснээр бохирдол илүү сайн арилжих болно. Яншууг хоолнд хийхдээ хоолн бэлэн болсныхаа дараагаар нь хамгийн сүүлд хоолн дээрээ хийнэ. За, яншуу маань ямар цэвэрхэн болсныг харж байгаа хаа. За, гол ажилдаа орцгоё. Эхний арга бол яншуун дээрээ бага зэрэг ус хийгээд блендерт нь. Яншууг смути болон хоолнд хийж хэрэглэдэг. За, хоолнд хийж хэрэглэсэн тохиолдолд маш гоё үнэртэй, өнгө зүй сайтай болдгоо. За, блендер дээр бэлэн болчлоо. За, энэ ногоогоо мөсний саванда хийгээд хөлдөөнө. Хөлдснийхэн дараагаар салгаж аваад жижиг ууданд хийгээд нэг нэг ширхээр нь шөлөнд хийхэд маш тохиромжтой. Ямар гоё үнэртэж байна гэж. Манай өргөчөөр дүүрэл хөлдөөс ногоо. За, хоёр дахь арга бол тостой миксердэд хөлдөөх. Яншуун дээрээ бага зэрэг оливын тос хийгээд маш сайн блендерт нь. За, блендердэд бэлэн болчлоо. Ямар шингэн болсныг харж байгаа баха. За, энэ тохиолдолд мөн адил мөсний савандаа хийж хөлдөөж болно. За, миний хувьд мөсний сав байхгүй учраас ийм зиплокууданд хийжлээ. За, хөлдснийхэн дараагаар нь хуглаад ногсон төмс, шарсан төмс гэх мэт одоо хуурганд хийж хэрэглүүл илүү тохиромжтой байгаа. Он сараа тавьж хөлдөөхөө битгий мартаарай. За, хамгийн дээдэлтэй 6 сар хүртэлх хугацаагаар хадгалбал тохиромжтой. За, гурав дахь арга маань яншууныхаа усыг маш сайн шингээгээд, шүүгээд хатаачна. Усаа дутуу шүүвэл дундуур нь өсөхгүйгээд айгу муухай болчдөг. За, ингэж хатаасныхаа дараагаар шууд зиплокуудандаа хийгээд агаарын маш сайн гаргаад шууд хөлдөөгч рүү хийж хэрэглэнэ. За, ингээд яншуу маань бэлэн боллоо. Тухайн улиралд ургаж буй шинэ ургацын ногоог хөлдөөгөөд идэх нь шинэ ногооноос илүү шим тэжээлтэй байдаг шүү. Та бүхэн туршаад үзээрэй. Баярлалаа. Баяртай.